За та бүхний өдрийн амар хэрэг. За баян гол дүрэгдэх цаамцтай хилцээ, урдсан зэрэглэх ажил хариуцсан зохицуулагч цагдаагийн ахмад Утхан Тамир та бүхэнд за төв оронтод гарсан зам тээрийн хэрэг зөрчлийн статистик тоон судалгаанд үндэслэн урдсан зэрэглэх ажил аргамжийг зохион боолох гэсэн сэдвийн өрөөнд хичээлийг заах гэж байна. Анхаарал хандуулно. За тэгэхээр урдсан зэрэглэх ажлыг зохион боолох үндсэн гол таван зарчим байдаг. За тэрний нэгт хэмбэл зам тээврийн хэрэг зөрчлийн статистик тоон судалгааг бол зайлшгүй судлах ёстой. За 2019 оныхон нөхцөл байдлыг та бүхэн сайтар судлах ёстой. За энэ дээрээсээ хүн гэмтсэн, хүний амьнас хохирсон, за эд материалын хохирлттой, за мөн одоо гэмтсэн хүмүүсийнхаа нөхцөл байдлаар нь шилтаа нөхцөлийн хүртэл судлах хэрэгтэй. Гарцтай гарамтай хэсгэр гарсан юм уу? Эсвэл бол одоо сухтруулах хундааны зүйл хэрэгсэл үедээ тэмэрчлээ отсон юм уу? Нөхцөл байдал дээр дүн шинжилгээ бол зайлшгүй хийх шаардлагатай болж байгаа юм аа. За, хоёр дахь зүйл гэх юм бол гинтэрэг зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хуулийг бол сайтар судлах ёстой. Энэ дээрээс бол одоо зохион байгуулах ажил арга хэмжээ, нөлөөллийн арга хэмжээ бол гарч ирнэ. За, ерөнхий тусгай соёон гүйцэтгэх гээд судлах зайлшгүй шаардлагатай болж байгаа юм аа. За, гуравт нь гэх юм бол за урдсан сэргийлэх ажлыг бол зөвхөн одоо зохион байгуулахдаа хяналт шалгалтыг бол эрчимжүүлэх зайлшгүй шаардлагатай. За энэ дээрээсээ за хостлын статистик тоон судалгаан дээрээсээ шалтгаан нөхцөл гараад ирнэ. За хурд хэтрүүлэх байсан юм уу? Эсвэл бол одоо гэрэлтөхөө зөрчсөн юм уу? Сутруулах ундааны зүйл хэрэгэлсэн юм уу? Эдгээр зүйлүүдээрээсээ бол хяналт шалгалтаа бол эрчимжүүлээ явж байгаа. За ер нь бол нийслэл хотод хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар хэвчлэн гэрэлтөхөө зөрчдөг. За мөн одоо тухайн тээврийн дотор явж байгаа жолооч зорчих сухтруулах ундааны зүйл хэрэгэлсэн үедээ гудам зам хөдөлгөөнд орцох тохиолдол нэлээдгүй байдаг. За явган зорчигч гэх юм бол гарцгүй гарамгүй хэсгээр гардаг байгаа. Тэгэхээр энэ тал руу чиглэсэн хяналт шалгалт уу юм соёон гүйцэтгэх ажил арга хэмжээг бол зайлшгүй зохион байгуулах шаардлагатай болж байгаа юм а. За дөрөвт нь бол зам зохион байгуулалт. За ер нь бол одоо өвлийн улиралд маш их одоо зам тэрэ хэрэг хөслөл бүртгдэг. За хэвчлэн одоо зам орчин халтргаа уулгаатай. За жолооч нар ус тээврийн техникийн бүрэн бүтэн байдлаа хангаагүй халтргаа уулгаатай замд явах, зам өрснөөх нөхцөлөд хурдаа зөв тохируулах зайлшгүй шаардлагатай байдаг. Тэгэхээр та бүхэн бол ерөөсөө ослэр гарсан нөхцөл байдал дээр бол зам өрснөөх нөхцөлөдлөг бол сайтар зайлшгүй судлах бол шаардлагатай байгаа юм аа. Замын өвдрөл гэмтлээс олж гэнэ үү? Эсвэл замын халтргаа уулгаанаас олж гэнэ үү гэдгээ зайлшгүй харах шаардлагатай болж байгаа. За хамгийн сүүлд нь хэм бол хөвөл мэдээллийн байгууллагатай хамтран ажиллах зайлшгүй шаардлагатай. За нэг дор бол олон нийтэд мэдээ мэдээлэл сэрэмжлүүлэг мэдээллийг бол түрэн шуурхаа хүргэснээр ослоовороос урсан зэргийлэх одоо хамгийн гол үндсэн арга хэлбэр болж байгаа юм шүү гэдгийг бас та бүхэн анхаарах хэрэгтэй байнамаа. За ингээд та бүхэнд 2019 онд гарсан Монгол улсын хэмжээнд гарсан ослэрийн нөхцөл байдлыг бол дэлгэцэн дээр бол харуулж үзүүлье. Монгол улсын хэмжээнд 2019 онд гарсан зам тээврийн ослын хэргийн нөхцөл байдлыг танилцуулъя. Зам тээврийн ослын дуудлага 77444, хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн хэрэгсний ашиглалтын журмын эсрэг гэмтрэг 1276, зам тээврийн осол 25302, амьнас хохирсон 561, хүүхэд амьнас хохирсон 49, хүн гэмтэж өртсөн 3790, гэмтсэн хүүхэд 744, нийт 24,308,000,000 төгрөгийн хохирол учирсан. Тухайн одоо гарсан хэрэг ослынхоо тоон судалгааг оноор нь авч үзэх хэрэгтэй. За өнгөрсөн оныхоо нөхцөл байдал дээр дүн шинжилгээ хийгээд за ирэх оныхоо одоо урдсан зэрэглэх ажил хангамжийн өнгөрсөн оныхоо мөн үетэй одоогийн мөн үе бол харьцуулах зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр хүний амьнас хохирсон ослын шалтгаан нөхцөл дээр нь бол судлах хэрэгтэй байгаа. За 2019 оны нөхцөл байдлаар авах үзэх юм бол нийтдээ 509 одоо осл гарсан. За орон нутгийн замд 390 гарсан байгаа. За нийслэл хотод бол 119 осл гарсан. За ослын нөхцөл байдлаар нь шатраалаар наавдчих юм хамгийн нэг номерт бол одоо сутугаар тэмэрчлээдсэн шалтгаан болж байна. За мөн одоо хурд хэтрүүлсэн. За анхаарал болгоомжгүй хөдөлгөөнд оролцсон. За зогсоо харамж аваагүй. Эхлээд бол ерөөсөө тухайн осл гарсан шалтгаан нөхцөл дээр бол дүн шинжилгээ зайлшгүй хийх шаардлагатай. За осл гарсан нөхцөл байдал болгон дээр нь бол ослын шалтгаан нөхцөл за зам өрчим бүхэл нөхцөл дээр нь бол судлах зайлшгүй шаардлагатай болж байгаа юм. Тэгэхээр та бүхэн дэлгэцэнээр бол ослын шалтгаан нөхцөлийг бол яг одоо 19-нд гарсан нөхцөл байдлууд энэ бол детальч тайлбарлаж харуулъя. Монгол улсын хэмжээнд бүртгэгдсэн зам тээврийн ослыг цаг үе улирал сараар авч үзвэл улсын хэмжээнд гарсан зам тээврийн осол
Хүний амнаас хохирсон байдлыг авч үзвэл орон нутагт 390 тохиолдлоос 430 хүний амнаас хохирч 76.6%, нийслэл хотод 119 тохиолдлоос 131 хүний амнаас хохирсон байна. Зам тээврийн осолд өртсөн хүмүүсийн замын хөдөлгөөнд орсон хэлбэрээр авч үзвэл 1430 буюу 32.9% нь зорчигч, 759 буюу 17.4% нь жолооч, 2089 буюу 48% нь явган зорчигч, 73 буюу 1.7% дугуйгаар зорчсон байна. Орон нутгийн замд гарсан усны улмаас 203 жолооч, 173 зорчигч амьнасаа алдсан бол нийслэлд гарсан усны улмаас 88 явган зорчигч амьнасаараа хохирчээ. Зам тээврийн усны шалтгаан: жолоочийн буруутай үйлдэлээс 97.9% буюу 24741, хажуу хоорондын зай тохируулаагүй уулзуур гарц нэвтрэх журам зөрчсөн, игнээ байр буруу эзэлсэн, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон, хурд хэтрүүлсэн, анхаарал болгоомжгүй хөдөлгөөнд оролцсон, ухрах үйлдэл хийхдээ зам орчны нөхцөл байдлыг биеэр шалгаагүй, явган зорчигчийн буруутай үйлдэл 2.1% буюу 530, явган хүний гарц гарамгүй хэсгээр зам хөндлөн гарсан, ойртон ирж яваа тээврийн хэрэгслийн урдуур гинэтгүй их хүүхдийг харгалзан хөнгүүгээр хөдөлгөөнд оролцуулсан, замын зорчих хэсгээр явахдаа анхаарал болгоомжгүй замын хөдөлгөөнд оролцсон, бие авч явах чадваргүй согтуугаар замын хөдөлгөөнд оролцсон, замын нөхцөл техникийн байдлаас 1.1% буюу 31, замын тээврийн ослд өртсөн хүүхдийн замын хөдөлгөөнд оролцсон хэлбэрээр авч үзвэл явган зорчигч хүүхэд 541, зорчигч хүүхэд 236, дугуйгаар зорчигч 42. Замын хөдөлгөөнд явганаар оролцож байсан 23 хүүхэд, тээврийн хэрэгслээр зорчиж байсан 26 хүүхэд амнаас нь ослын улмаас хохирсон байна. Монгол Улсын гэмтрэг зөрчлөөс өршин сэргийлэх тухай хууль 2019 оны 6 сарын 6-ны өдөр 8 бүлэг 48 зүйлтэй гэмтрэг зөрчлөөс өршин сэргийлэх тухай хуулийг шинчлэн батлан 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн мөрдөгдөж эхэлсэн. 6-1-1 ерөнхий, 6-1-2 тусгай, 6-1-3 нэг бүрчилсэн, 6-1-4 соён гэгээрүүлэх, 6-1-5 гэмтрэг зөрчлийг хэн шийдвэрлэх, хариуцлага хүлээлгэх. Загдаагийн аль багч зөрчил гаргасан жолооч иргэнд гаргасан зөрчлийн дагуу хуулийн арга хэмжээг зөв тооцсноор статистик дүн мэдээ үнэн зөв гарч урьдчилан сэргийлэх арга хэмжээ үр дүнгээ өгнө. За тэгэхээр аль багч нар гудам замд илрүүлсэн тухайн одоо дүүрэг юм уу аймаг нийслэлтэй хяналтлалтаар эрчимжүүлсэн, за гудам замын хяналтлалтаар илрүүлсэн зөрчил болон зам тээврийн хэрэг өслийн нөхцлөлөд дээр харьцуулт хийж за криминологи судалгаа хийх гэж байгаа. За энэ дээр нэг гол анхаарах ёстой зүйлүүд байна. Тэр нь юу юм бэ гэхээр сүүлийн статистик тоон судалгаан дээр урдсан зэрэглэх ажил арамжийг явуулах гэхлээр тоо мэдээ худлаа гардаг. За тэрний нэг хэлбэр нь хэмэвэл тухайн цагдаагийн албагч жолооч хоёр хоорондоо харилцан тохиролцдог. Тухайн жолооч хамгаалалт бүс зүгөөгөө зөрчил гаргасан байлаа гэж утхад бүс зүгөөгүүдээр нь арга хэмжээ тооцох гэхлээр нэг оноо хасаалтгалаад за намайг гэрэлтгөө зөрчснөөр арга хэмжээ авдаг өчөө гэдэг байдлаар хоорондоо тохиролцдог. Энэ статистик тоон судалгаан дээр урдсан зэрэглэх ажил арамжийг зохион байгуулахлаа худлаа гардаг. Тэгэхээр энэ дээр аль багч нар сайдар анхаарах хэрэгтэй. За үүний дагуу нэг бодит одоо жишээ болгосон бичлэгийг таахандаа бол сургалтаар бол үзүүлээ. Амар Баян Болдуугийн замын зэгдэг хэлтийн зохицуулагч төслөгч Төлмөө. За та ямар зөрчил гаргаснаа мэдэж байна уу? За одоогөрөөсөө би ямар зөрчил гаргасан сайн мэдгүй. За та бичгээрүүнтэй бичгээр. Явган давуу хэрэгтэй явган зорчигчид та зам тавьж өгөөгүй шүү. Зөрчлийн тухай хуулийн 14.7-38-аар танд 20 мянгаар арга хэмжээ, зөрчлийн ононоос 2 оноо асагдсан шүү. Тэгэхээр чи дахин болохгүй. Дахин одоо 2 сая оноо үлдсэн байна. Тэний часуулч нь одоо хэцүү байдлаа байна. Арга хэмжээг наванда асаа. Зөрчлийн тухай хуулийн 14.7-27 байрлал явах журам зөрчсөн гэдэг танд 20 мянгаар арга хэмжээ. За 20 мянгаар арга хэмжээ авдаг. Тэрээр оноо асагдахгүй. Оноо асагдахгүй гэсэн. За тэрмээр нь авах уу? За тэрмээр нь арга хэмжээ авдаг шүү дээ. Зам тээврийн осол хэрэгээс өрчин сэргийлэх ажлын нэг хүчин зүйл нь зам зохион байгуулалт юм. Зам тээврийн осол хэрэгээс өрчин сэргийлэх нөлөөллийн арга хэмжээг түргэн шуурах олон нийтийн түргэх ажил бол хэвлэл мэдээллийн байгууллагатай хамтран ажиллах шаардлагатай юм а. За тэгэхээр зам хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, за зам тээврийн хэрэг өслөөс урдсан сэргийлэх, иргэд олон нийтэд мэдэн мэдээллийг түргэн шуурхаа хүргэхийн тулд заашгүй хэвлэл мэдээллийн байгууллагатай хамтарч ажиллах шаардлагатай байна. Тухайн гарч байгаа процесс бусад одоо дүүрэг газар хэлтсийн одоо орчим дээр ч юм уу эсвэл бусад аймагт цагдаагийн тасаг хэсгүүд дээр урдсан сэргийлэх ажил арга хэмжээг зохион байгуулахын тулд
эрүүл мэндийн байгууллагатай цаг алдалгүй түргэн шуурхай хамтарч ажилласнаар тухайн ослын хэрэгс одоо урчин зэрэг хэлэх бүрэн болцоотой юм шүү гэдэг нь та бүхэнд хандчихлаа. За тэгэхээр кичээлийн үндсэн одоо зорилго сэдв маань бол ерөөсөө л одоо гарч байгаа ослоовар зөрчлөлтөөр урчин зэрэг хэлэх ажил аргамжийг зохион байгуулахын тулд нөхцөл байдлын сайтар судлах, шилтгаан нөхцөлийн судлах, зам өрчлөлийн судлах, мөн одоо тухайн одоо дүүргийнхаа нутгийн дэвсгэртээр хямдчлалтаа эрчимжүүлэхдээ яг аль хэсэг рүү хямдчлалтаа эрчимжүүлэх үү гэдэг нь шалтгаан нөхцөл одоо яг энэ ослогийн дүн шинжилгээнд дээрээс бол бүх зүйлүүд бол гараад ирнэ. За үүнийхээ дагуу хямдчлалтаа эрчимжүүлж зохион байгуулснаар ослоорын одоо дуудлага мэтэл хүн гинцсэн ослоорын хэрэг зөрчил бол буурах бүрэн болцоотой болж байгаа. За хамгийн гол нь энэ дээр цагдаагийн албаагч маань тухайн зөрчлийг илрүүлэхдээ хуулийнхаа дагуу зүү арга хэмжээ тооцох. За зүү арга хэмжээ тооцсноор тухайн одоо ослогийн статистик судалгааг одоо эхний 1-р үйлрэлээр аваад үзэх юм уу, хаагчлаар аваад үзэх юм уу, эсвэл жилээр аваад үзэхэд одоо урчин зэрэг хэлэх ажил арга хэмжээг дүн шинжилгээ хийсний үндсэн дээрээс зохион байгуулах бүрэн болцоотой болж байгаа. Албаагч одоо буруу зөрчилдөөр нь өв хуулийн өөр зүйлээр арга хэмжээ авсан эцэстээ за 1-р үйлрэлээр байд юм уу, сараар байд юм уу, хаагчлаар байд юм уу, жилээр урчин зэрэг хэлэх ажил арга хэмжээг зохион байгуулахад за үр дүн гарахгүй юм нөхцөл байдал эрсдэл үүсэх учраас энэ дээр бол албаагч нар мань сайтар анхаараа гэдэг хэлмээр байна. За ингээд сургалтанд төвтэй амрагдсан тав хүнд баярлалаа.